За та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Ингээ Recharge podcast дараагийн дугаараараа та бүхэнд хүрж байна. Өнөөдөр бид хоёр та бүхэнд Cesare Beccaria хэмээх сэтгэгчийн гэмт хэрэг ба ялын тухай хэмээх суут бүтээлийг хүргэхээр бэлдсэн байна. За энэхүү бүтээлийг Cesare Beccaria маань 1764 онд бичижсэн байна. За энэхүү зохиолч маань өөрөө 1738 онд тухайн нийгмийн шашны бурангуй ёс, эрүүгийн эрх зүйн хэд харгас тэмдэглэмтэй үед өөрөө бол төрж өссөн хүн. Тэгээд эрүүгийн эрх зүйд энэ хүний оруулсан хувь нэмэр, шинжлэх ухаанд оруулсан хувь нэмэр нь юу байдаг вэ гэхээр ялын зорилго болоод тухайн эрүүдэн шүүжсэн тухайн үеийн хүнд хэцүү бурангуй ёсыг халахад өөрийнхөө үзэл суртал, өөрийн бүтээл болоод хамтран явуулж исэн тийм сэтгүүл гаргаж исэн сэтгүүлүүдээрээ дамжуулаад ингэж нийгэмд нөлөөлдөг юм байсан байна. Соён гэгэрүүлэгч. Тэгээд Beccaria анх соён гэгэрлийн ажлыг эхэлж явах үед нь өөр хүмүүс энэ бол шин Жан-Жак Руссо ч гэх юм уу те тухайн үеийн яг л өмнө амьдарч исэн суут хүмүүстэй адил нэгэн шинэ суут хүн төрлөө гэж ингэж хүндэтгэн хүлээн авч идэг байсан байгаа. Хуульчдын дунд гэх юм уу хууль зүйн шинжлэх ухаанд Cesare Beccaria криминалистийн эцэг гэдгээр нь нэлээдгүй сайн мэддэг. Яагаад вэ гэхээр ялын зорилгоос нахуулаад гэмт хэрэг үлдэгдсэн тэрхүү процессын хүртэл энэ хүн маш дэлгэрэнгүй детальтай судалсан байна. Та бүхэн өнөөдөр өдөртмөн амьдралдаа анзаардаггүй ч гэсэн өнөөдрийн бидний амьдарч байгаа энэ нийгэмд эрүүгийн эрх зүй ял шийтгэлийн үндсэн тэр цаад санаа суур зарчмуудыг энэ хүн одоо боловсруулсан гэдгээрээ дэлхийд данстай ийм эрдэмтэн болж чадсан байна. За энэхүү ном маань түрүүнд дурдсан те 1764 онд бичигдсэн. Тэгээ тухайн үедээ шашны нөлөөтэй эрс сөргөлдсөн юм бүтээл болсон учраас тухайн үедээ мэдээж үеийн үед гарч ирсэн сууд бүтээлүүдтэй адилаар хавчаагдах, шахагдах тийм асуудал гардаг байсан. Гэхдээ цагийн шалгуурыг давсаар өнөөдөр бидний гарт энэгээд ирсэн байна тийм. Өдөж хүртэл ач холбогдол алдаагүй байж байгаа бүтээл. За энэхүү ном маань бүтцийн хувьд аваад үзвэл нийт 46 бүлэг байгаа. Ялын зорилго, ял яг анх яаж үүсснээс хавуулаад цаазын ял те өнөөдөр нэлийн хурц сэдв болоод байгаа эрүүдийн шүүлт гих зэрэг гэрчийн тухай гэд ийм олон яг гэмт хэрэг болоод ялтай холбоотой 46 эмдэд сэдвийг агуулсан ийм сод бүтээл болж татсан байгаа тийм ээ. За энэ номыг яагаад сонгох болсон бэ гэхээр дөнгөж сая Дэлгүүрийн маань ярианаас сонсоход энэ зөвхөн хуульчид хамааралтай юм шиг тийм. Энэ бол хууль зүйн шинжлэх ухааны одоо сод бүтээл, энэ бол эрүүгийн эрх зүйн одоо анхдагч бүтээл гэдэг ч юм уу. Зөвхөн хуульчдад холбоотой мэт боловч яг ингээд доторх деталыг аваад сонсоод үзэх юм бол хүн бүхэнд хамааралтай сэдв болж хувирна. За тухайлбал яг өнөөдөр нийгэм маш хурцаар ярьж байгаа эрүүдэн шүүхэлтэй холбоотой асуудал тийм. Ер нь бас дээрэс нь ер нь нийгэмд энэ цаазаар явах бол байх ёстой юм уу үгүй юм уу? Ер нь бид нар яг ялыг яагаад биднэрт хүлээлгээд идэв тийм. Ер нь ял байхгүйсэн бол ер нь ямар байх байсан ч гэдэг юм уу? Гэх мэтчлэн хүн болгонд одоо хэрэгтэй одоо хүн болгон мэдчих хэвээр ийм сэдв учраас өнөөдөр бид хоёр сонгож аваад ярилцсан байгаа. За өмнө дурдсанчлан энэ ном бол нийт 46 дэд сэдвтэй. Гэхдээ бид нар энэ подкастер бүгдийг ярьж амжихгүй учраас за ойролцоогоор 8-7 сэдв одоо сонгож аваад эднийхэн талаар илүү дэлгэрэнгүй ярилцахаар болсон байгаа. За ингээд бүлэг рүү орох уу? За тэгье. За хамгийн ихний бүлэг маань ялын үүсэл гэдэг бүлэг байна. За одоо бүгдээр хамгийн эхлээд бүр ном эхлэхээс өмнө ямар ч ялгүй, ямар ч хуульгүй байгаа нийгмийг төсөөлөд үзье. Тэгэх юм бол энэ нийгэм бол ямар ч эмх замбраагүй байдал үүсэн те. Хинч одоо захын нэг дэлгүүрийг дээрэмдэхэд тэнд ямар ч ял шийтгэл байхгүй, ямар ч хариуцлага байхгүй. Хинч хэнийг одоо алхахад бэлэн те. Ийм нийгэм байна. Тэгэхээр яг энэ үеэс одоо ийм байдлаас ер нь ял гэдэг зүйл яагаад байх ёстой гэдэг талаар гарч ирнэ. Гэхдээ ял гэдгийг одоо тайлбарлах нь бол эхлээд хууль гэдгийг тайлбарласан байна. За хууль гэдэг нь юу вэ гэхээр ямар ч одоо баталгаагүй амьд явах ямар ч баталгаагүй ийм нийгэмд хүмүүс амьдрахаас залхаж эхэлсэн. За тийм учраас энэ одоо баталгаагүй байгаа эрх чөлөөнийхөө амьд явах эрхийнхаа багахан хэсгийг нь төр гэдэг нэг субъектэд өгөөд харин үлдсэн одоо эрхийнхаа үлдсэн хэсгийг баталгаатай эдлэх ийм одоо боломжийг хангахын тулд анх төрийг үүсгэсэн гэж байна. За тэгэхээр одоо жишээлбэл Монголд авч үзэх юм бол Монгол улсын 3 сая иргэн өөрийнхөө эрхийнхаа нэг багахан хэсгийг өгж байгаа төрд. За тэнгуүтэл төр нь буцаагаад
За та нар бол ийм зүйл хийж болохгүй шүү. За ийм зүйл хийх юм бол та бүхэн нийгмийн дэг журмыг алдагдуулж байгаа. Нийгэмд хор аюул учруулж байгаа учраас та бүхэнд ял шийтгэл хүлээлгэнэ гэж заагаад өгч байгаа. Ангингууд л одоо бидний нөгөө нэг хуйлгүй үед бол хэнийг нэг алхахад одоо бэлэн байсан бол одоо тэнд ял хариуцлага байгаа учраас одоо хийж тийм үйлдэл хийх болно. Ядчил багсан тий. Тийм учраас юу гэж байгаа вэ гэхээр нийгэмд ийм одоо хаус байдал буюу юмх замраагүй байдал үүсэхгүй байхын тулд анх төр үүссэн. За төр үүссэний учраас ял үүссэн гэдэг ийм одоо логик гаргалгаа хийсэн байгаа. За ингээд одоо анх бүр хөөнэгдлийн үед бол хүмүүс одоо нэг нэг алхахад бэлэн байсан. Дараад нь ингээд дундад зууны үе, эртний үе гэд явхад дэлхийн түүхэнд бол одоо өнөөдрийн шиг юм их тайван үе байхгүй байсан байгаа гэж. Өнөөдөр бид нар хэдийн мэдээгээр маш их одоо болохгүй зүйл гардаг ч гэсэн яг өнгөрсөн үеийн түүхийг уншаад үзэх юм бол хамгийн их тайван байгаа үе нь одоогийн бидний амьдарч байгаа 2019 он байж байгаа. Тэгэхээр энэ одоогийн эмгэгтэй байдал нь одоо ял гэдэг зүйл та бүхний хийж байгаа үйлдэлтэн цаанаа хариуцлагатай шүү гэдэг энэ концепцоос өнөөдрийн их тайван тогтсон гэж ойлгох болчиход байна. За тэгэхээр ялыг хэн оногдуулах вэ гэдэг талаар төлөвлөнө хэлэхгүй. За сая та бүхэн сонслоо те. Хувь хүн бүрийн өөрийнхөө эрхээсээ багахан хэсгийг нь тасдаж аваад нийлүүлээд төрийн эрх мэдлийг бол бүрэлдүүлж байгаа. Төр одоо ингэж тусад нь салгаж аваад төр үүсэж байгаа. Тэгвэл тухайн нэг хүний аюулгүй байдлыг хангах, тухайн нэг хүний амар тайван амьдрах орчныг нь бүрдүүлэх үүргийг төр өөрөө хүлээчихэж байгаа. Давхар. Ингээд ирэхээр тухайн хүний эрхэд халдсан өөр нэг хүн халдвал тухайн хүнийг хамгаалах эсвэл тэр халдсан хүнийг одоо хариуцлага тооцох буюу одоо бидний хэлж байгаагаар бол ял оноох эрх нь төрд үүсэн гарч байгаа. Ингээд одоо дүгнээд хэлэх юм бол тухайн хувь хүн бүрийн эрх чөлөө буюу нийтлэг ашиг сонирхол гэж байгаа. Одоо жишээ нь Монгол улсын 3 сая гаруй хүн бүхэн нийтлэг нэг ашиг сонирхол байгаа тий. Одоо эрүүл аюулгүй орчинд амьдрах тий, амар тайван амьдрах, бүгдээрээ тийм бүгдээрээ өмчтөй байх гэх тийм нийтлэг ашиг сонирхлууд байгаа. Энэ нийтлэг ашиг сонирхлуудыг хамгаалахын тулд төр өөрөө ямар нэг тийм хариуцлагын механизм ч юм уу эргээд одоо иргэндээ хариу үйлдэл үзүүлдэг тийм систем байх хэрэгтэй. Энэ нь өөрөө ял баг. Эндээс үндэслээд яг төрд ял оноох буюу тухайн нэг хүнийг өөрийнхөө нийгмийн нэг хэсгийг нэг эс болсон хүнийг шийтгэх хэрэг нь болохоор эндээс үүсч гарч ирж байгаа. Энд дээр нэг зүйл нэмж хэлэхэд төр ялыг оногдуулж байгаа тийм. Гэхдээ төр гэдэг чинь юу вэ гэхээр бас юм хийсвэр субъект болж хувирж штэ. Тэгэхээр төр нь өөрөө за энийг өөр одоо бусад онлайн ном зохиолтой холбогдуулах бол төр нь өөрөө гүйцэтгэх, шүүх, хууль тогтоох гэсэн 3 эрх мэдэл байж байгаа. Тэгэхээр энэ 3 эрх мэдлийг хэн одоо хүн ял оноож байгаа гэдэг асуудал дараагийн төвшөнд яригдаж эхэлнэ. За тэгэхээр энэ дээр Чезаре Бикаригийн одоо авч үзсэн санаа нь хизээч шүүгч өөрөө ялыг зохиогоод тухайн оногдуулж болохгүй гэсэн. Юу вэ гэхээр ялын төрлийг тогтоодог хүн нь тусдаа буюу хууль тогтоох эрх мэдлээ зөвхөн хуульд үндэслэн ялыг тогтооно. Парламентд харин тэнд тогтоосон хуулийн дагуу шүүгч тухайн хэргийг дэнслээд тэр хуулийн дагуу ялыг оногдуулна. Хэрвээ хууль тогтоох эрх мэдэл нь өөрөө ял оногдуулаад ирэх юм бол тэнд дарангуул болж хувирна. Мөн дээрээс нь шүүгч нь ч гэсэн өөрөө ялыг зохиогоо за энэ хүнд бол би ийм ял оноож ийн гэд өөрөө ял одоо зохиогоод оногдуулж эхлэх юм бол мөн ялгааг дарангуул болж хувирна. Тийм учраас төр бодол ялыг одоо ял шийтгэх хэрэгтэй. Гэхдээ ял шийдэх нь бас юм тусдаа эрх мэдлийн салгам өчөд хамаарч байгаа шүү гэдгийг бас мөн хэлэх шаардлагатай байна. За саяны хэсэг дээр нэмэт хэлэх юм бол яг шүүгч өөрөө тухайн хуулийг тайлбарлаад те өөрийнхөө одоо ингээд сэтгэл үнэмшлээр тайлбарлаад эхлэх юм бол тухайн шүүгч зүгээр нэг тэр өдрийн сэтгэл хөдлөл те өглөөний хоолоо уугаад гарсан уугаагүй гарсан гэдэг нь тухайн тэр хэргийн шийдвэрт буюу ял оногдуулахын ялын хэмжээнд нөлөөлөх үс тийм аюултай эрсдэл үйлчлэх учраас Чезаре Бикари ном дээр хэлсэн байна л да. Хуула үг өсөгчлөн дагаж мөрцөнс гарах эрсдлээс шүүгчийн үзмжээр хуулийг тайлбарласнаас гарах эрсдэл нь ихэ гэж Хамаагүй ихтэй гэж хэлсэн байгаа. Тийм яг энэ Чезаре Бикариг яг энэ үйл санаанаас эхлээд одоогийн эрүүгийн эрх зүйн суурь зарчим буюу хизээч эрүүгийн хуулийг төсөөтэй хэрэглэхгүй гэдэг зарчим бий болоод өнөөдөр ингээд дэлхийн 200-аад оронд энэ бүр зарчим болоод хувирчихсан мөрдөгдөд явж байгаа. Тэгэхээр ийм ач холбогдол бүхий бас бүтээл хэдэн харагдаж байгаа хэрэг тийм. За тэгэхээр эндээс
ялын яг эцсийн зорилго нь юу юм бэ гэдэг асуудал яригдэн тий. Тэр одоогийн бидний харж байгаа одоо шүүхээр хин нэгэн хүн одоо шийтгэдэд ял авлаа шүү дээ. Энэ ял бол зөвхөн тухайн хүнд л одоо оногдуулж байгаа юм шиг харагдаж байгаа боловч цаана үзүүлж байгаа үр нөлөө нь энгийн иргэд хараад би хүн алах юм бол за яг энэ хүн шиг ял авах нь биш үү? Би хулгай хийх юм бол шоронд орох нь биш үү? Би ийм гэмт хэрэг хийх юм бол ийм ялгар шийтгэх нь биш үү гэдэг ийм хүмүүжлийн ач холбогдолтой болж байгаа. А тэгэхээр ялын зорилго нь нэгт тухайн хүнд болвол одоо гин бурууг нь хүлээлгэх тухайн хүнд хийсэнгийн одоо гэмт хэрэгт нь дүүцхүүс ял оногдуулах. А гэхдээ хамгийн том хамгийн гол зорилго нь юу вэ гэхээр нийгмийг эмгэж замбраатай байдалд байлгах, за нийгэмд буцаагаад нөлөөлөх, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх нь ялын хамгийн том гол зорилго гэж Чезаре Беккариа маань үзсэн байна. Одоо саяны ярьсан ялын зорилго дээр жишээ аваад ярих юм бол хулгай болоод дэрмигийн тэргэнд яг ингээд нийгмээрээ санхүүгийн хямралд орох гэх юм уу те хүмүүсийн амжиргааны түвшин доошлохоор ингээд ихсдэг тийм тоо судалгаатай баримтууд байдаг. Тэгээд энэ дээр Чезаре Беккариа маань юу гэж үзсэн бэ гэхээр хулгай болоод одоо дэрмиг гэмт хэрэгтэй ял нь өөрөө мөнгөн буюу санхүүгийн торгуул байх нь өөрөө тохирохгүй. Харин эсвэргээр хорих ял байвал тохирно. Яагаад вэ гэхээр тухайн хүний арга гэр нь мөнгөгүй болоод ч юм уу эсвэл тухайн хүн санхүүгийн боломжгүй болоод хулгай юм өөр хүний эд хөрөнгөнд халтж байгаа өмчөд те. Ингээд байхад нь төр эргүүлээд нөгөө хүнээс ахаад мөнгө шаарддаг. Одоо торгуул буюу тийм мөнгөн хэлбэрээр юм шийтгэл оногдуулчаар нөгөө хүний арга гэрийн байдал ч юм уу санхүүгийн амьдрал нь улам дордчоод байдаг те. Ингээд аваад үзэхээр бүр одоо бидний анхны үүссэн тэр нийгмийн гэрээ байгуулад хүмүүс ингэж нийтээрээ нийлж амьдрсан энэ анхны зорилго болох хүн болгон сайхан амьдрах тийм хүн болгон таатай орчин бүрдүүлж амьдрах гэдэг анх дахь зорилгоо зөрчөөд байгаа учраас тухайн яллыг ял шийтгэл нь тухайн гэмт хэрэгтэй тохирсон байх хэвээр мөн дээрээс нь үр дагаврыг сайн бодож явах хэрэгтэй. За энэ хүн номын маань 11-р бүлэгт нийгмийн амгалан тайван байдлын талаар өгүүлсэн байгаа. Тухайн нийгмийн амгалан тайван байдлыг хангана гэдэг нь тухайн төрийн хамгийн нэн тэргүүнд тавих хэвээр хийх хэвээр ажлуудын нэг байгаа. Яагаад вэ гэхээр тухайн нийгмийн хувь хүн бүр сэтгэл зүйн хувь докторгүй эсвэл өөрийнхөө амьдрал сэтгэл ханамжгүй ч юм уу тийм ээ одоо өөр хин нэг хүний эрхэнд халдахдаа санаа зовхоо болох сурталчилгааны анхны хэмжээнүүд зөрчилдөхийн хэрээр гэмт хэргийн гаралт өөр ихсэж эхэлдэг. Яг энэний нэг тод жишээ нь болохоор жагсаалд цуглаан болох үед хүмүүс гэмт хэрэг үйлдэлээс айхаа болж эхэлдэг. Одоо цонх хаглах ч юм уу хин нэгний өмчөнд таалдах, хин нэг дайр цохиж унаахтаа ерөөсөө айхаа болж эхэлдэг. Энэ юу гэсэн үг вэ гэхээр тухайн нийгмийн амгалан тайван байдал буюу нийтийн яг юм оюун санааны амгалан тайван байдлыг хангах нь өөрөө төрийн хамгийн том хийх ёстой ажлын нэг байдаг. Бас эрсдэлтэй том гэмт хэрэгтнүүдийн нэг бол яг тухайн жагсаал цуглааныг төрхирж байгаа, оройлж өдөртөж байгаа хүмүүс бол нийгэм маш хамгийн хор уршиг тавьдаг гэж. Яг энийг аваад үзэх юм бол тухайн жагсаал цуглааныг өдөртөж байгаа хүний үг яриа нь хэр зэрэг илүү хөрсөн дээрээ буухгүй, тодорхой биш, баримт ярихгүй байх тусмаа хүмүүс илүү итгэж үнэмшдэг гэж хамгийн аимшигтай. Яагаад вэ гэхээр хүний илүү сэтгэл хөдлөлтөд навтуулах тийм ээ. Одоо өөрт нь ойрхон үг ашигласан тийм үг ашиглаад ирэхээр тухайн жагсаал цуглаан илүү ингэж дэвэрж ирдэг, сэтгэл хөдлөлтөд автаж эхэлдэг. Ийм учраас жагсаал цуглааныг толгойлж байгаа хүмүүст бол хамгийн аюултай хүмүүсийн тоонд орно гэж Чезаре Беккариа маань хэлсэн байна. За ингээд нийгмийн амгалан тайван байдал нь гэмт хэргийн гаралт болоод олон нийтээр амгалан тайван амьдрах эхний нэг үндсэн шалгууруудын нэг бол мөн байх нэ. За номын 13 дугаар бүлэгт гэрчийн тухай авч үзэж байгаа. Магадгүй та цагтаа дээр ч юм уу ямар нэгэн газар хин нэг гэрч болж үзэж исэн бол яг энэ тухай ярих байгаа сэдвэлүүд танд ойр бууж магадгүй те. Хэрвээ та хин ямар нэг гэмт хэргийн ч юм уу гэрч болж үзээгүй бол яг энэ сэдв танд ирээдүйд ч тусалж магадгүй. За Беккариа хэлэхдээ тухайн гэрчийг үннийг яриулах тийм сэдэлтэй байлгах, урам зоригтой байлгах нь бол одоо яг ял шийтгэл болоод яг энэ хуулийн хийх хамгийн чухал ажлыг хийсэн байгаа. Үннийг ярих тийм сонирхолтой байлгах. За тухайн гэрч нь тухайн гэмт хэргийг үйлдэлсэн хүнтэй ямар нэг хувь хүний болоод хамаатан садан ч юм уу те ингээ холбоогүй байх тусмаа үннийг ярих магадлал нь илүү байдаг. Мөн дээрэс нь гэрчийг хамгаалах, гэрчийг үннийг илүүлэх нь бол яг одоо хууль зүйн салбарын хамгийн том хийх ёстой ажлуудын нэг байдаг. За тэгээд энэ дээр нэмэд хэлэх юм бол гэмт хэргийг илүү хэр зэрэг аимшигтай байна, хэрсгий үлдэгдсэн байна. Тэр тусмаа гэрчийн үнийн ярих магадлал нь ихсдэг гэж байгаа. Айц зүсдэг учраас. Тухайн гэмт хэрэг юу гэдэг
өөрт нэг хамаагүй ч юм уу эсвэл те яг ингээд хувь хүнийх нь ашиг сонирхлын холбоотойгоос худлаа ярих магадлал нь өсдөг. Харин тухайн гэмт хэрэг хүн амны хэрэг ч юм уу эсвэл онц хүн хэрцгийгээр үлдгэсэн гэмт хэрэг бол тухайн гэр чинь үнэн ярих магадлал нь өсдөг гэж байгаа. Тий. Иймээс гэмт хэргийг илрүүлэх явцад нотлох байранд бүрдүүлэх гэдэг маш том юм шат байдаг. Энэ үе шатанд нэгэн чухал хүн маань яг гэрчгэдэг хүн байгаа. Тиймээс гэрчээс яг үнэн мэдээлэл авснаар тухайн хүнд өгж байгаа ялч хийдэг нь өөрөө яг хэрэгтэй тохирсон буюу яг онсон хүндээ онж өгөх учраас гэрчийн тухайн асуудал бол нэн чухал хэмтэгдэж байгаа маа. За ингээд дараа нь бид нэр гэрчээс сургаад гарч ирж байгаа нэг сэдв бол эрүүдийн шүүлтийн тухай байгаа тийм шүүх тухай асуудал. За номын 16 дугаар дэд бүлэгт эрүүдийн шүүх тухай тусгасан байгаа. За тэгэхээр энэ дээр хамгийн түрүүнд эрүүдийн шүүх ер нь гол зорилго нь юу юм бэ гэдэг асуудал Биккера тавьсан. За үүндээ хариулт өгсөн нь хамгийн ихний зорилго нь бол тухайн хүнд гэмт хэргийг хүлээлгэх эсвэл тулгах зорилготой байдаг. Мөн дээрэс нь дараагийнх нь мэдүүлэгтүүд одоо хоёр гэрч эсвэл хоёр одоо с жигтний мэдүүлэгт байгаа зөрүүнүүдийг арилгахын тулд эрүүдийн шүүлтийг хэрэглэдэг. Эсвэл хамсаатангийн хилүүлэхийн тулд эрүүдийн шүүлтийг хийлгэдэг гэсэн нэг юм гурван үндсэн зорилгын хүрээнд хүмүүс эрүүдийн шүүлт хийдэг байна гэж тодорхойлсон байна. За тэгээд үүнийгээ яагаад эрүүдийн шүүж болохгүй вэ гэдэг тухайд маш онолын үндэслэлтэй тайлбар өгсөн байна. Номын хамгийн ихний бүлэгт гарсан нэг хууль буюу хүмүүс нэг нэгэндээ эрх олгоод одоо төр гэдэг зүйлийн хамгаалтанд орж байгаа шүү дээ. Нэг одоо жоохон эрхээ өгөөд гэж ярьсан те. Тэгэхээр энэ болохоор яагаад хүнийг эрүүдэн шүүж болохгүй вэ гэхээр тухайн хүнийг гэмт хэрэг үйлдсэн гэж одоо шүүхээр тогтоогоогүй байхад гэмт хэрэг үйлдсэн эсэх нь мэддэхгүй байхад гэмт хэргийг хүлээлгэх гээд одоо өөрийнхөө нөгөө нэг хамгаална гэж авсан эрхээ уруулан ашиглаад гэмт хэрэг хийсэн гэж тогтоогдохгүй байхад буцаага тэр хүнийг зовоож ташлааж байгаа бол энэ бол анх төрт олгодоогүй ирэх юм байна. Бид бүхний нөгөө нэг салгаж өгсөн баг ирэхэд маань ингэж одоо хэнийг ч одоо гин буруугүй байхад нь эрүүдийн шүүн гэдэг асуудал яригдах боломжгүй юм байна гэдэг ийм онлын тайлбарыг өгсөн. За тэгээд яагаад ер нь эрүүдийн шүүлт байж болохгүй вэ гэдэг дээр бас нэг хариулт өгсөн нь юу вэ гэхээр эрүүдийн шүүлт бол ямар ч одоо нэг гэмт хэргийг илрүүлэх ийм үр дүнтэй арга биш. Яг үндэ эрүүдийн шүүлт бол хэдий гин буруутай гэмт хэрэг үйлдсэн ч гэсэн одоо нэг биеийн хат төвчээр сайтай хүнийг бол гин буруугүй л гэж гаргана. Харин хэдий гин буруугүй ч гэсэн сул дорой нэг ташлаасраагаад гэмт хэрэг одоо хийсэн мэт харагдуулж одоо бурууг нь хүлээлгдэг. Ийм учраас эрүүдийн шүүлт бол хизээч одоо нэгт бол байхасгүй хоёрт эн чинь өөрөө гэмт хэргийг илрүүлэх одоо тийм зөв арга биш юм байна. Үр дүнтэй арга бишээ гэдгийг бол маш оновчтой тайлбарсан байгаа. Тэгээ одоо бидний өнөөдөр тэ Монгол улсад дөнгөж саяхан хууль зүйн сайд маань нэг бичлэг задлж нийгмийг одоо айц хүүцэд автуулсан байна те. Тэгэхээр энд бас бидний өнөөдөр амьдарч байгаа нийгэмд ч гэсэн аль 1738 онд энэ эрдэмтэн судлаачийн те яриад эн чинь байж болохгүй гэдэг дүгэн ч гэсэн дэлхийн нийт улс оронд хүлээн зөвшөөрсөн байгаа энэ зүйл өнөөдөр ч гэсэн бидний хажууд нийгэмд байгаа шүү гэдгийг эндээс бас тод томруулнаар харж болох бах те. Тэгээд эндээс бол яг нэг хоёр одоо юм боломж төлөв гарч байгаа нь те. Тухайн хүн яг гэмт хэрэгээ үйлдээгүй байсан ч ерөөдөө шүүсээр хагаад хэрэгтэн болгоч болж болно. Нөгөө хувилбар нь болохоор тухайн хүн үнэхээр гэмт хэрэгтэн мөн бүртлөө ерөөдөө шүүлтийн тэлсээр хагаад хичээлээвэл гэмт хэрэг үйлдээгүй болоод гараад ирчихэж байгаа юм те. Тэгэхээр альч хувилбараар нь бодсон яг нь ерөөдөө шүүлт маань бол тийм зөв үр дүнд хүргэж чадахгүй байгаа нь харагдаж байгаа те. Тэгэлгүй. За дараагийн нэг сонирхолтой дэд бүлгийг сонгож авсан. За энэ бол номын 28 дугаар дэд бүлэг цаазаар авах ялын тухай гэж байгаа. За тэгэхээр ахаал ус төрлөөний жоо хорох гэдэг нь те. Дөнгөж саяхан ерөнхийлөгч маань бас цаазаар авах ялыг сэргийхэн зүйтэй тэгдлээр нэлээд олон мэд тэгдлийг хийж исэн. За ард иргэд ч гэсэн ер нь харахад цаазаар авах байхын зүйтэй байна гэл нийгэм маш их одоо харгас хэцэг гэмтэргүүд гарч байгаа учраас тухайн гэмт хэрэгтнийг цаазаар авсан илүү зүйтэй гэх нийгэм ч гэсэн ийм сэтгэл зүйтэй байгаа. За энэ дээр Чарльз Биккера ямар санаа бодолтой байдаг вэ гэдэг талаар ярилцъя гэж утсан юм. За тэгэхээр ахаал нөгөө нэг төр яаж үүссэн бэ? Хуулиар төрд юу ямар их олгогдсон бэ гэдэг асуудал ахаал яригдж байгаа. Тэгэхээр юу вэ гэхээр
бид нар бол нэг алах хэрэггүй те. Адилхан амьд явах эрхтэй хүмүүс те. Тийм учраас бидэнд нэг алах эрх байхгүй. Төр бол биднээс эрх авсан байгууллага учраас биднэрт нэгэнт хүн алах эрх байхгүй юм чинь хүн алах эрхийг төрд анханаас өгч чадахгүй те. Байхгүй юм хүнд өгч чадахгүй. Тийм учраас төрж гисэн анх үүсэхдээ хүн алах ямар ч эрхгүй юм байна гэдэг юм онлын гаргалгаа гаргаж байгаа. Тийм учраас нийгэм өөрийгөө бүрдүүлдэг хүнээ алах нь өөрөө нэгт маш хачирхалтай хэрэг. Дээрээс нь энэ төр чинь алах эрх байхгүй шүү гэдэг зүйл хэлж байгаа. Тэгээ мөн дээрээс нь за нэгт бол ийм төрд хүн хүн алах эрх байхгүй. Хоёрт өөрөө цаазаар авах ял нь яг үндэ нэг ялын зорилгот ерөөсөө нийцэхгүй байна. Ялын зорилго нь юу вэ гэхээр өмнө хэлсэнчлэн нийгмийг нэг эмх замбраатай байлгах, гэмт хэрэгээс үрдсэн сэргийлэх зорилготой байгаа тийм. Гэтэл цаазаар авах бол энд огтонч нөлөөлөхгүй гэдгийг Пикаре хэлсэн байна. За яагаад вэ гэхээр цаазаар авах ял нь ердөө тухайн үед нийгэмд нэг юм цочрол өгдөг. Гэхдээ энэ цочрол нь маш хурдан хугацааны дотор алга болчдөг. Зүгээр л тухайн үед юу гэдэг чинь муухагаар хэлэхэд яг Пикарегийн номон дээр хэлэхэд бол нэг юм тоглолт маягийн те сэтгэл зүйн тоглолт маягийн зүйл хийдэг. Гэтэ тэр мэдрэмж маш хурдан алга болчдөг гэдэг зүйлийг хэлсэн. Харин түүний оронд байнга давтагддаг шинжтэй гэмт хэрэгт ондуулж байгаа яал нь илүү урьдчилан сэргийлэх илүү үр дүнтэй арга мөн. За энэ болохоор юу вэ гэхээр 20 арга байна те. 20 арга нь өөрөө юу вэ гэхээр байнга давтагддаг учраас нийгэм за энийг бол би ийм зүйл хийчихвэл хоригдно. Насаараа би ийм гянданд ийм харанхуй нөхөнд байна гэдэг сэтгэл зүйн цаазаар авах ялыг харах сонсох сэтгэл зүгээс хамаагүй илүү гэмт хэрэг бүрдүүлэхээс гэмт хэрэг хийхээс илүү урьдчилан сэргийлж чаддаг гэж хэлсэн байна. Мөн дээрээс нь бас гэмт хэрэгтний тухайн гэмт хэрэг үйлдэж байгаа сэтгэл зүйн онцлог нь юу вэ гэхээр хизээч тэр хүн би энэ гэмт хэрэг хийчих юм бол цаазаар авах ял сонсох юм байна гэж тухайн үедээ боддгоо гэж тайлбарсан байна. Хизээч юу н гэмт хэрэг үйлдэж байгаа хүн дараагийн гарах эрх зүйн дагаврыг боддгоо учраас яг үндэ цаазаар авах ял тийм хүнд төрлийн ял байсан ч гэсэн энэ нийгэмд гэмт хэрэг хийхэд тийм ч илүү их нөлөөлж чаддгүй гэсэн зүйл байгаа. Хоёрт нь өөрөө юу вэ гэхээр нэгэн цаазаар авах ялыг хэрэгжүүлсэн бол энийг хизээч буцаах боломж байдгүйгээр онцлогтой байна. Хин нэг хийсдүүлж болох нь тий. Өөрөө нэгэнт яг гол эрх зүйн зарчим нь юу вэ гэхээр шүүхээр тогтоогдсон бол гин буруутай гэж үзэх ч гэсэн шүүгч гэсэн өөрөө цаана хүн сууж байгаа байхгүй. Хүн сууж байгаа тохиолдолд тэнд юу байж болох вэ гэхээр буруу дүгнэлт хийх боломж маш бага хувьд гэсэн байж байгаа. Тэгэхээр энэ маш бага хувьд хин нэгэн ороод гэмт хэрэгтэн боллоо гэж үзсэн тохиолдолд цаазаар авах хэрэгжүүлчих юм бол тэр хүнийг буцаан амьдруулах боломжгүй. Харин бусад төрлийн ялыг хэрэгэлсэн бол тухайн хүний эрхийг сэргээгээд за тухайн өмнөх байдалд нь оруулах ямарваа нэгэн арга хэмжээ авч болох юм гэдэг санаа байна. За гэхдээ нэг тохиолдолд цаазаар авах ялыг хэрэгжилж болж магадгүй гэдэг тайлбарыг Пикаре хийсэн. За энэ юу вэ гэхээр тухайн улсын үндэсний тусгаар тогтнол занал хийсэн хүн шоронд орсон ч гэсэн өөр ямарваа нэгэн төрлийн ял авсан ч гэсэн үндэснийхэн тусгаар тогтнол нөлөөсөн хэврээл байх юм бол тэр хүнийг бол алхаас өөр сонголтгүй гэж үзсэн байгаа. За юу гэдэг чинь хийсвэрээ төсөөлөхөдтэй нэг нэг гэмт хэргийн бүлэглэлийн том толгойлогч байж болох юм те. Эсвэл өөр ямарваа нэгэн нөлөөтэй хүн биеийг нь шоронд хорьсон ч гэсэн тухайн хүний нийгэмд үзүүлж байгаа айдас хүйдс тусгаар тогтнолд занал хийлж байгаа энэ байдал нь хэвээрээ байх юм бол энэ хүнийг бол цаазаар авах хэрэгжүүлж болох юм а гэдэг нэг юм санааг гаргасан байна. Тэгэхээр энэ бүхнээс юу н үзэх юм бол цаазаар авах ял бол байж болохгүй гэдгийг хэлсэн байгаа. Мөн дээрээс нь хин нэг цаазаар авах ялаар авсан ч гэсэн энэ бол нэгэнт үлдэгдсэн байгаа хэргийг хизээч цаг хугацааг урахаж болохгүй хизээч өмнө хийгдсэн хэрэг нь буцахгүй учраас хин нэг юу н ингэ цаазаар авах нь буруу юм байна гэдгийг Пикаре маш онлын үндэслэлээ логик гаргалгаатайгаар тайлбарсан байна. За ингээд үргэлжлүүлээд яриад байвал маш сонирхолтой юм сэдвүүд яг энэ ном дээр багтж байгаа. Жишээ нь та бүхэн зүгээр ингээд тийм сонирхолтой хэлээд байх юм бол торгуулийн ял нь яг ингээд улсын төсөвд яг хэр хэмжээний мөнгө оруулдаг вэ те? Хэд торгуулийн ялыг ингээд хатгааруулах нь өөрөө яг зөв үү буруу юу гэдэг ч юм уу те? Эсвэл
амаар үлдсэн гэмт хэрэг болоод биеэр үлдсэн гэмт хэрэг хоёрын аль нь илүү нотлогдоход амархан бэ хэцүү вэ те. Өөр одоо та бүхэн сая түрүүнээс хойш ажиглаад байгаа бол яг ингээд нийгмийн судалгааны аргууд хөгжөөд те. Тэг нийгмийн судалгаа баримтууд хөгжөөд ирэхин хэрэг яг аль арга нь зөв бэ, юу нь буруу вэ гэдгийг нь илүү тодорхойлоод ирж байгаа байхгүй. Түрүүн жишээнтэй ингээд торгох ял хитрхи хавтгаарахаараа яг одоо дээрмийн гэмт хэрэг гэсэн ч юм яг санхүүгийн боломж муутай нийгэм давхар улам илүү сөрөг нөлөө үзүүлээд идэх те. Давхар сөрөг нөлөө үзүүлчихдэг. Яг сая ярьсан цаазын ял дээр ч гэсэн ялгаагүй судалгаанууд байдаг те. Одоо ингээд цаазын ялыг халсан оронд яг онц хүнд гэмт хэргийн гаралт нь өөрөө буурцсан те. Цаазын ял нь байгаа хэрнээ буураа хүчдэг юм уу те. Нэг иймэрхүү тоо баримтууд их сурвалжуудаар байдаг. Тэгээд эндээс ажиглаад ахлаар ер нь яг тоо баримтын нийгмийн судалгааны аргууд хөгжсөний үндсэн дээрээс л яг энэ үнэн зөв мэдлэг хөгжсөн юм болов уу гэж ажиглагдчихж байгаа. За энэ дугаараараа та бүхэнд энэ хүү гэмт хэрэг ба ял хэмээх хүн болгоны уншвал зохистой ялангуяа дөнгөж яг энэ шинэ нийгэм төл тавьж байгаа өсвөр насныхан те уншаад ойлгоцсон байхад ирээдүйн амьдралд хэрэгтэй нэг юм номыг та бүхэнд танилцууллаа. Тэгээд энэ ном маань 110 удаас те уншаад үзэхэд тийм ч хүндрэлтэй биш. Нэг дэг бүлгүүд нь 1-2 3 нүүр байгаа учраас та бүхэн сонирхоод үзээрэй гэж хэлэх байна. Яг өмнө хэлсэнчлэн энэ бол хүн одоо хуульчид сонсох те хуулийн сургуулийн оюутнууд сонсох ёстой зохиол биш. Хүн болгон уншвал одоо хэрэгтэй гэж үзэж байна. За маш жижигхэн А5 хэмжээтэй. Тэгээд дээрэс нь 60-70 хуудастай ийм ном байгаа учраас уншихад дээрэс маш сонирхолтой тийм. Хүн болгон уншихад илүүдэхгүй байхаа гэж бодож байна. Бид нар өнөөдөр үндсэн хуульд ёстой эрх зүйт нийгэмд амьдарч байгаа. Тийм учраас хүн болгон ер нь хууль эрх зүй одоо ямар зорилготой хуулийг ер нь зөрчих юм уу цаанаа ямар хариуцлагатай гэдгийг мэдэж байх шаардлагатай учраас хамгийн одоо сод суурь бүтээл гэж хэлж болох 1764 он зохиогдсон боловч өнөөдрийг хүртэл ямар ч ач холбогдлоо алдаагүй харин ч бүр одоо хэлсэн бичсэн өгүүлбэр болгоно эрүүг эрх зүйн суурь зарчим бодлоо хөгжиж өгсөн байгаа ийм нэг одоо сонгодог бүтээлийг авч ярилцлаа. Тийм учраас та бүхэн энийг зөвхөн сонсох гэлтгүүгээс цаашаа дэлгэрүүлээд уншвал дээр бахаа гэж зөвлөхөөр. За ингээд дараагийн дугаараараа хамтдаа уулзцгаая. Баяр таа. Баяр таа.